Улсуудын төрийн өмчийн компаниудын ашигт ажиллагааг нэмэгдүүлнэ гэсэн байгаа. Энийг яаж нэмэгдүүлэх вэ? 24 онгод хэдэн тэрбумын одоо нөлөө үзүүлнэ гэж тооцсон. Энийг бүгдийг нь хаах юм уу, зарах юм уу, яаж ашигт ажиллагааг нэмэгдүүлэх гэдэг их чухал асуудал болчиход байна. Гол одоо манай эдийн засгийн жинхэнэ мэрж одоо паразитлж байгаа юм чинь ашиггүй төрийн өмчийн компаниуд байгаа. Тэгээд ер нь энэ тооцоог хараад байхад бараг 3 татвар 3 иргэнд 1 төрийн албаа хагч оногдохоор байгаа. Үйлбэл маш өндөр байна гэсэн үг. Манай төсвийн зарлага бол хэтэрхий өндөр байгаа. Тэгэхээр энэ дээр бол бид реформын чанартаа өөрчлөлт хийхгүй бол эн чинь бас л шууд бус утгаараа халамж байхгүй. Баахан хэрэггүй төрийн албаагч тижээгээлээдэг, тижээгээлээдэг. Гэтэл татвар төлөгчт нь нуруунд дээрх ачаа нь хүндрээлээдэг ийм асуудал байна. Төрийн өмч тааж ахуй нэгжүүд байгаа. За төрийн өмч тааж ахуй нэгжүүд дээр засгийн газар бол өмч төрийн өмчийн одоо бүтцийн өөрчлөлтийн үндсэн чиглэлийг бол утгахгүй оруулж ирэх байх. Хөрөнгөний биржээр тодорхой хэмжээг нь увчлаа явах болов уу гэж бодож байгаа. Энэ дээр зүгээр нэг юм хэлэхэд төрийн өмчийг бүхэлд нь одоо бас харлуулах тийм зүйл эрэгдээ эрэггүй баха. Энэ коронавиг үед бол зарим төрийн өмчт ажих нэгжүүд бол хариуцлагатай сайн ажиллаж байгаа. Нийгмийн үүргээ сайн биелүүлж байгаа гэдэг би бас хэлий. Гэхдээ төрийн өмчт ажих нэгжүүд дээр авах тэр реформын шинж чанартай арга хэмжээндүүдийг бол 21 онд авчиж үр дүн 22 онд гарнаа гэдэг засгийн газар мэдж байгаа болов уу гэж бодож байгаа. За төрийн албан хаагчдын хувьд бол цэгцлэх ийм ажлуудыг бол цаашаа мэдээж хийгдээд явна. Төрийн албан хаагчдаас илүү хариуцлагатай байх, зарчимтай байх, ёс зүйтэй байх, өндөр үр дүн гаргаж ажиллах ийм шаардлагууд бол тавигдаад реформ болгон салбар салбар дээрээ хийгдээд явагдана гэсэн ийм бодолтой байгаа. Ямар ч одоо ашиггүй үрлэгэн байдаг энэ төрийн өмчт компаниудыг цэгцэлнэ гэхээр энэ дээр тодорхой тийм одоо тишнэн тэр бумын нөлөө үзүүлнэ гэсэн тийм тоо төсвийн юунд суусан болов энийг сангийн ам хариулж өгч чадах уу? За төрийн өмчт аж ахуйн нэгжүүдийн хувьд бол тэр бүтцийн өөрчлөлт одоо хувьчлалын үндсэн чиглэл улсын их хурал дээр гарч ирсний дараагаар бодтой тооцоо хийгдэж явах.